Хүмүүс солонгосын хэл амын сургуульд болохоор. Оо, огцом хэл ам уу? Үнэн л аа. Надад баг үнэн л аа. Одоо энэ юу вэ? Одоо тийм энэ одоо нэвтрүүлгийнхээс гадна шүү дээ. Наад юу вэ? Энэ орчны төчийг хаа. Аа за. Солонгосын биеийн чанарын их сургууль хоёрдугаарыг өрсөлдөх багаа сонгоорой. Солонгосын биеийн чанарын сургуулиас тодорхой юм шүү. Гарц тоглох хэрэггүй. Энэ нөгөө Монгол нөгөө бөхөө амардаг шиг тийм тэгж амарч. Нэлээд амардаг part Аа муухай юм би. Алтан медаль ирэхдээ хамгийн түрүүнд тасалдах медальгүй багуудаас амлаж авч нөгөө За би Чико хийж чадахгүй байгаа. Хамгийн сул багийг авна шүү дээ. Одоо үзье та. Асуудаг асууж болох уу? Яаж байгаа юм жоохон. Манай Солонгосын биеийн чанарын их сургуульд өрсөлдөхийн шилжилтийн банк байгуулаад зорилтыг хүлээж авах хэрэгтэй. Аа, тэр өөр. Хоёр албатай баг шүү. Аа. Аа ямар амар амьдраа юм те. Амар чинь. Амар чинь. Аа. Эргүүлээд бодох хэрэгтэй тийм. Солонгосын биеийн чанарын их сургуулийг агнах гэж зорилго байхгүй. 중앙 их сургууль. Юу юм? Яагаад? 중앙 их сургууль. За. Тэгээ сонгоогүй болохоор нь Жунан гэдэг сургууль юм. Эднийх нь Сонгоцсон. Жунан гэдэг. Энэ цэнхрүүл Гайгүй болчихсон. Аа, асар юм юм Яг зүгээр л даваа. Аа. Би. Ким Тауэр гарт Өргөдөр цэцэрлэг хүрээний төлөв үзэн харамстай. Дэлхийн шилдэг брэндүүдээр томилогдсон төслийн салбар. Бүх төрлийн хэрэгцээг Ингэдэг байхгүй. Хотын доторх үйлчилгээг зохицуулсан King Tower Apartment. Цогцоор орон сууцндаа та бүхэн урьж байна. Өөр чи танаад аваад байна. Өөр энэ авах юм уу? Жорч. За одоо миний төлөнд байна. Оо. Болохгүй. Наакад байсан тий. Үгүй ээ. P9. Hisense сурцтай эхлээрэй. AI зүгтэн шинэ үндэс. Тэгээд part 5-аар нэг жоо сонин юм хийж байгаа шиг хийж магадгүй шүү. Надаа хэмээ бодож. Гэхдээ би тэрэнд нь хэзээ ч Нэгэ боловч мэдэргүй. Яагаад гэвэл хийсэн хоолнд нь хайр шингэсэн байдаг. За. Тэр намайг ойлгож, сонсож, тэр замдаараа минь санаж, намайг үргэлж дэмждэг. Байна. Түүний хийдэг хамгийн Дээш нь бариач. Болно. Хайр мэдрэгддэг. АК авахгүй. Хойсон үгээр биш. Юугаас Үйлдлийн хайраа харуулж байх ёстой гэдгийг би хичээсээс дахиад А-гийн сая Би ч гэсэн хайртай хүмүүсийнхээ төлөө ямар нэг юм гэдэг шиг болж. Гэхдээ АК дээр байхгүй. Би яаж тэднийг хамгаалж чадах вэ? Аагүй. Агуулж байгаа нь байж үзье. Хоёр алдсан. Тэнд орсон хүн нь уначлаа. Ака нү. За Ака тэгсэн шүү. Үгүй чи. Би чамд тоглож тэрэн дээр харж байгаарай. Чи За энэ чинь хоёр хэсэг болчихлоо. Hisense зурагтайраа ихдээрээ AI зурагтны шинэ үнэт тавтан байл. За 1 2 9 3 Одоо хүмүүс нарыг. Яа гоё. Нөгөөх нь унааж чадах. Нөгөөх нь АК-тай нууц. За одоо нөгөө юу нөө ирж байгаа. Ивээн тэтгэгч AI хязгаарлалтын шинэ үнэт тавтан модель Hisense. Hisense-ийг зөвхөн PC Mall-аас. Ивээн тэтгэгч оюун толгой хөгжил дэвшлийг хамтдаа бүтээе. Ивээн тэтгэгч мөрөн Гол нэмэгдэх нь суг юм байна. Хамтлагч өдөр бүрийн хэрэглээ зөв Монгол брэнд. За. Эрүүл мэнд эрхэм жаргал гэдэг. Энэ чинь бас нэг дажгүй юу Ээж болохоор төлөвлөж байгаа албан тушуулийн болон эмзэгтэй нарт хэрэгтэй олон шинэ мэдээлэл багтсан байна. Шинэ дугаараараа эрен уулзаж байгаадаа баяртай байна. Таныг энэ нэвтрүүлгийг үзэж байх хооронд яг одоо дэлхийд даяар 6000 гаруй эмэгтэй үеийн зулай үнэлдэж байгаа гэж бодлоо. Йоо, амьд бус шүү дээ. Ингээд уйлуулаад цээжин дээр наачихдаг. Секунд дотор секунд Бараг бүх эмэгтэйчүүд жирэмсэн байх хугацаанд амаргүй үеийг даван туулдаг. Идэж уух зүйлээс ахуулаад дасгал хийхдээ хүртэл хэвлэлийн тохиолдолд хэрхэн нөлөөлөхийг бодолцох шаардлагатай болдог. За энэ чинь раунд шууд авчлаа шүү. 8 9 3 одоо байхгүй биш. Зөвхөн 3 3 3 гэнэ зөвхөн хоёрхон орсон. Жишээ нь Герман эмэгтэйчүүд жирэмсэн үедээ түүхий сүү уух болон бууртай ойр байж болдоггүй. Мөн Францад жирэмсэн бүсгүйчүүдэд түүхий мах болон ногооны пакет идэхийг хориглодог бол Урт биш тийм хугацаа бол дуустах чинь дөө. Энэ гэхдээ яаж ийм нэмэлт хэмжээ мэдэх гэж гэдэг вэ? Харин Польшид бүсгүйчүүд жирэмсэн байх үедээ үхээ барьдаггүй. Учир нь эхийн үс хэвлийдэх хүүхдүүдийн тархины За опа авсан. гэж итгэдэг. Тийм, Монголд За хийдэг те. Манай юу хариулт болоо жирэмсэн байхад идэж болохгүй юм. Оросод жирэмсэн байх үедээ усаас далдуур хоолловол хүүхэд нь бухимдалтай нэгэн болно гэж. Энийг нь би нэг сайн тоглож чаддаг юм. Одоо тэгээд энийг сайн тоглож. Монголчууд ч нэг хоёр жирэмсэн хүн золгож болдгоо молдсон гэдэг бас тийм юм байдаг шүү дээ. Хүүсэн солигдно гэдэг. За аймар цайсал. Жирэмсэн хүн ордор болдгоо юм шиг бас. Яг энэ дараа. Харин тийм. За манайх шүрш чи шүрш чамд санал Ингээд нөгөө урдуур ингээд сууж байхдаа ингээд урдуур Тэр юу? Вау тавьтай байх шиг. Монголд ийм биш. Хоёр жирэмсэн хүн золгож Наа чи мэ. Энэ бусдаас далдуур хоолловол хүүхэд нь бухимдалтай болно гэж худлаа. Яагаад гэвэл жирэмсэн ээж аймар идмээр санагдаад нууцаар хамаг юм идээд байдаг гэж муу санаас нөгөө зөөцсөн үг юм. Мэдээж хэрэг жирэмслэлттэй холбоотой олон Тэр унагаасан. байдаг боловч тэдгээрийн нэг аль нь мухарддаг, аль нь жинхэнэ зүйл вэ гэдгийг танихад амаргүй. За би цэвэр. Өөр улс Тэгээд нөгөө нэг цээж хурцад юм өстөө өгөхгүй гэж хэлсэн чинь тэгээд би миний өстөө өгөх юм бэ. Мэдэхгүй байна уу? Аавын суудлан дээр энэ ч байхгүйсэн. Намайг тэр хоёр шашаа Би чам дээр дандаа үлзий иддэг байсан. Жижигсэн би шоколад идэхгүй. За унсан. Яаж юм? Гоё АК хар өнгөтэй гоё стикертэй юм байна. Өөр Тэгэхдээ би Яг хүн хүнээс өөрөөс нь шалтгаалдаг байж магадгүй. Жирэмсэн эхчүүд хоёр хүний тогтвороор хооллох хэрэгтэй юу? Миний бодлоор эмэгтэй хүн жирэмсэн үедээ өөрөөсөө гадна бас нэг хүнийг тээж явах учраас өмнө нь иддэг байснаасаа ахиу хооллох шаардлагатай. Хоёр хүний тогтвороор идэх юм маш хичээний Тэгэхээр энэ маш хичээллээ гэхээр яг чанартай хоол л идэх чухал. Бид таргалчихвал яг үр хүүхдээ хэцүү. Тийм, таргал бас хамаагүй тийм Нэг бодоход хийж Би жирэмсэн болтгой болох. Яг нөгөө нэг юу гэдэг чинь миний жирэмсэн гэх чамд зөвлөгөө өгч. Тийш орчие. Чи нэг санал хүн болгон амтай болгоно За энэ ч юм болж. Идэх юм бол улам чинь аймар мундаг юм гэдэг шүү дээ. Гэхдээ угаасаа хэвийн хэмжээгээс бол Хамгаалсан. Амархан хоол идчихдэг. Тэгэхээр чи чи яа гэх. Тэр чинь тэдээс мэдээс юм. Төлбөрийн дагаар бүр идэхэд чанартай л явах хэрэгтэй. Жирэмсний эхний 3 сар аль эсвэл биш. 4-өөс 5 сартад ямар нэгэн нэмэлт бичлэл тэр Агийн сайд руу орох боломжтой. Гэхдээ Харин жирэмсний 5 сартаагаас хүрэх айлд 3 үлдсэн байна. 300-аас 350 юм уу? 400 ккал нэмэлтээр За нэг унагаасан байна. Манай монголчууд болохоор тэгжсэн. Би дотроо бас нэг юм байж чинь гэдэг. Гэхдээ бүр үнэхээр гол харалт биш. Тий. Юм идээд дуусаад нэг 30 минут болж байхад ингээ гол. 50 дэмэж их авсан. Угаасаа хэзээ гэж тий. Чи биш үү зугаар би мэднэ. Хэдэн байрыг тавьж байна. Тэр харалт их. Юу хуцаа гэдэг юм. Одоо аптекаар уу? Үгүй өмнө аптекаар гарсан. Одоо өнөөдөр аптекаар гарна. За. Хамгийн санаж байгаа Орой бас нэр 99 80 орох аптекаар орох юм шиг л шүү. Одоо АК-тай хүн энийгээ худлаах та. Флаш болж өгсөн. Жирэмсэн эмэгтэйчүүд амар сонь сонь иддэг шүү дээ. Одоо жишээлбэл би хараа ингээл тэдэндээ идэл явт. Сомоо зэн хийлээ. Ингээд байр Олон дээр хаанаас олж ирдэг. Бэлэг төрлийн юм идмээр санагддаг. А эрэгтэй хүүхэд тээж байхад болохоор ийм өвчин шүүс эсвэл тийм Давслаг. Давслаг ч юм уу тийм шүүстэй. Одоо нэг хоолны давс эрэгтэй хүүхдээ чанар. Яа. Бас нэлээс гайгүй гараад орцсон. А-гийн сайд руу гүмрэх юм. Би ч юм уу Тэгээ бас B-гийн Манай охин сайд руу. тэдсэн тахт айгүй хөдөлгөөнтэй байсан. Зогсуулаа. За B-гийн сайд руу гүйлээ. Чи А-гийн сайд руу гүй. А гайгүй. Чи би цэвэрхэн. Дургүй юм уу? Амьгүй төрөх эвдрэлийг нэмэгдүүлдэг. А-гийн сайд би цэвэрсэн. Жирэмсэн эхчүүдэд хоёр хүний Одоо цэвэрлсэн гэж яж магадгүй. За нэг унагаачихсан. Жирэмсэн үедээ йога л хийсэн. Зарим хүмүүс шууд би жинхэнэ гэдэг юм байлаа шүү дээ. Гэхдээ хэт ийм хөдөлгөөн хийдэг дасгал хийх юм бол ар зураг ингээд даалдаг болох юм бол бас хүндрэлтэй юм шиг. За нэг байгаа. Тэрийг бол манайхан мэдэхгүй байх шүү. Тэр юм мэдэхгүй. Уул нь гоё АК авсан ч гэдэг бичлэг л дээ. Болоод залуу хүний хүүхдүүд жоохон нэг хөгшин хүний хүүхдүүд аймар тасараад ил олгоод байсан тийм цалин тийм хэмжээний хэмжээний шүү дээ. Тэрнээс гадна Монголоор Стив аккаунт тийм юу оруулаа. Хоёр хүний хүүхдийг ухаан төрдөг. Бичлэг оруулаа зүгээр. Утсан дээр хүртэл одоо нэг мэдэхгүй хүмүүс гэж одоо байж магадгүй байхгүй ч магадгүй. Би заримдаа ингээ хүмүүс Зарим тэгээд аймар хүмүүс тийм орк байд юм биш. За унчлаа. Стресстэй хөдөлгөөн ажил. За дараагийн бичлэгээр одоо.